хуулийг батлах хугацаа том баг үлдээд байна. Ажлын 11 хоног багтааж сонгуулийн тухай хуулийг батлахгүй бол 2012 оны улсын хурлын сонгуулийн тухай хуулийн хүрээнд ирэх жилийн сонгуулийг явуулах байдалд хүрнэ. За гэхдээ хууль санаачлагчид сонгуулийн нэгдсэн хуулийг батлавал 2016 оны улсын хурлын сонгуулийн зохион байгуулалтад төсвөөс 16 тэрбум төгрөг зарцуулах тооцоо байгааг хэлж байна. Улсын хурлын сонгуулийн хуулийн 37-2-т зааснаар нам эвслийн сонгуулийн зардлыг нам эвсэл нь, эвслийн нэр дэвшигчийн сонгуулийн зардлыг тухайн нам эвсэл болон нэр дэвшигч тус тус хариуцах бөгөөд бийдаа нэр дэвшигч сонгуулийн зардлаа өөрөө хариуцна гэж заасан байдаг юм а. Энэ хуулиар нэр дэвшсэн нам эвслүүдийн нэр дэвшигчид сонгуулийн зардлаа өнөөг хүртэл тайлагнааг байгаа юм. Тэгвэл ирэх 2016 оны сонгуул ямар журмаар явах нь одоо хуулийн төслийн хүрээнд яригдаж байна. Гэхдээ сонгуулийн сурчлагын зардлыг нам эвсэл бийдаагч гэж ялгалгүй улсын төсвөөс санхүүжилтэд гаргах нь зүйтэй гэсэн нэг хэсэг байхад нөгөө хэсэг нь нэр дэвшигчийн халааснаас сурчлагын зардлаа гаргах ёстой гэж харж байна. Өнгөрсөн 2016 оны сонгуулийн сурчлагын тал гэхэд нэр дэвшигчид зардлын 50% өөрийн халааснаас гаргасан байна. Сонгуулийн санхүүжилт бол өнгөрсөн 2 сонгуулийг харьцуулахад 5 дахин их өссөн байна. Тэгэхээр энэ манд цаашд ингэ замбраагүй явах юм бол мөнгөтэй үнэл сонгуульд ордог энэ нөхцөлийг өрдүүлэн. Тийм учраас бид нар мөнгө залуучууд, хэмхтээчүүд шинээр одоо нэр дэвшиж орох хүмүүсийн боломжийг хангахын тулд энэ сонгуулийн зардлыг аль болохоор бодиттой байлгахын зохицуултыг хийж өгч байгаа. Өмнө нь бол 1 сая төгрөг, 3 сая төгрөг хүртэл хандив авч болно. Тэгээд өөрөөсөө мөнгө гаргаж болохгүй ч гэдэг юм уу. Ийм байдлаар маш богино хугацаанд 14 хоногийн дотор хандива цуглуулаад тэгээ сонгуулийнхаа зардлыг гаргасан байх ёстой гэдэг энэ зохицуулт нь өөрөө бодит байдал дээр бас судлаа тайлан гарах байдлаар түлхэж өгдөг. Тэгэхээр хандива цуглуулах үйл ажиллагаа нь өөрөө нээлттэй ил тод байна. Хандивас төрийн өмчит болон төрийн орон нутгийн өмчит аж ахуйн нэгжүүд хандив өгч болохгүй. Үр зээлтэй буцаа итерсэн үр зээлтэй компаниудаас хандив авч болохгүй гэсэн зохицуултууд байгаа. Тэгэхээр хандив гадна өөрийнхөө хөрөнгийг хууль ёсны орлогын мэдүүлэг дээр хууль ёсны дагуу олсон орлогоосоо бол өөрийнхөө сонгуулийн санхүүжилт зарцуулж болно гэдэг энэ зохицуултыг нээж өгсөн байгаа. Харин 2016 оны сонгуулийн нэгдсэн хуулийн төсөлд тусгаснаар сонгуул нэр дэвшигчдийн сурчлагын зардлыг тодорхой хэсгийг төсвөөс гаргана гэж заажээ. Харин гудамж талбайд тавигдах сурчлагын самбарын байршлыг тухайн нэр дэвшигчид хуваарлаж үн төлбөргүй байхаар хуульд тусгасан байна. Сонгуулийн хууль яригдж байгаа өөр нэг асуудал бол намуудын хандив. Хэрвээ сонгуулийн хууль батлагдвал энэ цаг мөчөөс эхлэж нам эвслүүд хандивын дансаа нээж хандив авч болохоор хуульд заажээ. Харин намуудын хандив болоод сонгуулийн саналыг хар машинаар тоолох асуудал Их Британь, Шотланд улс ямар байр суурьтай ханддгаа хэлсэн юм а. Их Британь улсын улс төрийн намууд хандив цуглуулах байдал Монголын нөхцөл байдалтай ойрлцоо байдаг. Намууд хувь хүнээс байгууллагаас хизээч хандив авч болно. За хандив үт хязгаар байхгүй. Гэхдээ сонгуулийн төв байгууллагад тайлан тавих ёстой. Харин тайлан сонгуулийн төв байгууллага аваад 10-15 хоногийн дотор бүх зарлын задрагатай хамт олон нийтэд мэдээлдэг. Давхард намуудын дансыг 3 дахь итгээд хянадаг. Шотланд улс сонгуулийн саналыг автоматар тоолох асуудлыг 100 гаруй жил ярьж байж энэ аргыг сонгосон байдаг. За гэхдээ олон жил ярьсны эцэс Шотланд улс одоо сонгуулийн саналыг автоматар тоолдог. За энэ хугацаанд сонгуулийн санал тооллоготой холбоотой асуудал гомдол гарч байгаагүй. За сонгуулийн санал хурааж дуусны дараа автомат машиныг өөр газар авчиж байгаад тусгай тооллогын комисс санал тоолдог. Үлдэж байгаа 11 хоногт сонгуулийн нэгдсэн хууль батлагдвал ирэх жилийн сонгуульд намууд санхүүжилтийн тайлангаа сонгуулийн эрхийн хороонд задрага бүрээр нь гаргаж өгөх үүрэг хүлээн мөнгө төр засгийн зүгээс сонгуулийн зохион байгуулалтанд гэхэд 16 тэрбум төгрөг зарцуулах тооцоо байгаа юм а. Гэхдээ үүнд нэр дэвшигчийн сурчлагын зардал ороогүй байна. ТВС-мэдээ Арим Туяа Арим Бол мэдээллээ. Далд урхайн